Тэгэхээр оймод бол оймод бол хүний амьдрал амьд организмын амьд ертөнцийн байж байгаа энэ үндсэн нөхцөлийг бий болгохдаг. Тэгэхээр энээс юу болж яах вэхтэй зэрэг одоо яагаад ийм болж яах вэ гэхээр ерөөсөө одоо цөлжилт болж чи янз бүрийн энэ цаг агаарын эвгүй байдал болж байна шүү дээ. Энэ чинь ойгоос үүдгэсээс болоод. Ингээд хамгийн сайхан би нэг ганц жишээ хэлье. Энэ богдууланд амьдарч байгаа байсан буугсогоо уулын зэрлэг амтан энэ одоо голын сэнгэлтхийн энэ талд хөрчид сайхан налаа чавчдаг байсан шүү дээ. Тэгэлээр ан амтан хүртэл хамгийн сайхан агаартай хамгийн сайхан байгальтай ийм газар байдаг. Тийм учраас ой мод бол ерөөсөө амьд организм байлах үндсэн нөхцөл үндсэн бүрэлдэхүүн. Ийм учиртай. За тэгээд энээс яаж яаж нөхөлтэй зэрэг хоёрдугаар энэ ойг сүйтгэж байгаа гурван үндсэн нөхцөл байна. Нэгдүгээр хүний шунлаар. Тэгээ янз бүрийн одоо залуу моднуудыг харгаад ингэж авч шít. Энэ нэгдүгээрт энэ шунлаар. А хоёрдугаарт ойд ойн баялагийг ашиглах гэсэн бас л шунлалтай холбоотой энэ бүх зүйлүүд ойд очиж замбай руугаа явснаас одоо түүмэр тавиад ингээд ойг сүйтгэж А 3 дугаар үндсэн асуудал энэтэйгээ холбоотой. Одоо байгальтайгаа зөв харьцахгүйгээр шинжлэх ямарваа нэгэн шин бүтээл онолтой юм бол нёгийгэ усгаж яадаг. Тийм учраас энэ гурван зүйлээс бол усж байгаа юм асуудал байж байгаа. Тогтвортой байдлын ойлголт ч угаасаа нэг мод авсан бол хоёрыг тариал гэдэг зарчмаас гарсан шүү дээ. Тийм болохоор энэ дээр илүү тийм нөхөн сэргээл цайтай нөхөн энийгээ сайн хийсэн тийм л бодлого хэрэгтэй л гэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө манай иргэдийн хувьд бол жишээлбэл ойг хамгаалдаг, ойг цэвэрлэдэг, тэрнээсээ бас тодорхой хэмжээний урамшуулалтай тийм орон нутгата тийм жижиг арга хэмжээг одоо жишээлбэл энэ Азийн орнуудын тийм туршлага байдаг шүү дээ. Тэрийг их хэрэгжүүлээсэ. Тэгээ ерөнхийдөө хэрвээ ойн бодлого гэдэг нэг бодлого гаргасан бол тэрийгэ хүн болгон хэрэгжүүлдэг байгаасаа л гэж хэлсэж байна. Яа манай Монгол улс чинь одоо нийт газар нутгийн 15% нь ойтой хэрэглээний ойтой. А тэр 15% маань 15% нь ашиглалтын боломжтой ойтой. 85% нь ашиглаж болдгоо тийм ойтой улс шүү дээ. Тэгэхээр бид бол ерөөсөө энэ ой нөөцөө харьцуулах асуудал байх хэвээр нэгдүгээр хоёрдугаарт энэ ойн ашиглалтын их нарийн дэглэмтийн ажлыг хийх шаардлагатай. Одоо олон жил бид нар энэ ашиглалтын юм хийж чадахгүй явснаас болоод манай ой бол хөгшрөөд мөхлөлд өртөж байгаа юм их аюултай юм байна. Дээрээс нэг нь ой хээрийн төмөргөж аюултай юм байна. Ер нь бол энэ ойн мөхлөлч нь бол биологийнхаа процессор одоо шилмүүстэй устдаад тэгээд навчтай болж хувираад тэгээд л үндсэндээ одоо нэг бидний ярьдаг цөлжилт рүү шинжих тийм хаяултай юм аа л да. Бодлого байх хэрэгтэй. Хүн бүрийг ойгоо хамгаалдаг тийм сэтгхүүд одоо юм ясартхан суулгах асуудал хамгийн чухал. Одоо ойг хулгай хийдэг хүн бүгдээрээ чадна. Ойг сэргээх арвижуулах талаар одоо хийдэг юм байхгүй шүү дээ. Тэр их харамсалтай зүйл. Тэгээд ойгүй газар ойлжуулах ажил хийх хэрэгтэй юм аа бид нар. Говийг одоо ойлжуулах асуудал. Ядахтаа заган ойгоо одоо ойлжуулах. Заг бол өөрийнхөө зөнгөөр ургаж л байна л да тийм ээ. Гэхдээ энийг бас юм хүн одоо орж ойжуулах юм бол хэрэгтэй л дээ. За энэ хангахаа хэсэг ойг ашиглаж чадахгүй байгаа ойгоо ашиглалтанд эргэлтэнд оруулах асуудал их чухал. Эн төрлийн бодлогодоо одоо тэр юмудаа сайн тусгаж байгаа байлгүй бодвол мэрэгжлийн олон улсууд ажиллаж байгаа юм чи тийм ээ. Ойн тухайн асуудал бол Монгол хүн болгоны зүрх сэтгэлд бодогдчихл байгаа бах. Яаж ойгоо баяжуулах уу? Яаж одоо өвчин нэмэгээс элдв юунаас хамгаалах уу гээл бас байгалийн хүчин зүйлд бас ой их сүйдэж байна л да. Тэгэхээр зэрэг Төрөөс энэ талаар бол тодорхой бодлого барих мэдээж барьж байгаа байлгүй дээ тийм ээ. Хуулиуд гарчл байгаа. Бид нэр тэрийг мөрдөж хавар болгомд мод тарьдаг. Тэгээд нэг арчилгаа нь муу учраас ургадгүй юм шиг байна. Уг нь болдгсон бол Монгол хүн болгоно л нэг нэг мод тариад идсэн бол үгүй бол тодорхой хэмжээний агрономын мэрэгжилтэд тэр нэг улсууд одоо ажилт ажилгүй байгаад л их тэднийг нөгөө
бүгд ингийн орон даяар цуглуулад ингээд ойжуулах газар ингээд байгуулад ажилтдаг бол бас одоо бодлого хэрэгжчин л гэж ойлгогдох байх тийм ээ. Гэтэл одоо ой тарсаар 2 сая мод тарснаар Нобелийн шагналыг хүртсэн одоо орны зүгээр л ингийн нэг иргэн байж байгаа шүү дээ. Манад бол тэгж уул толгодыг дагуул мод тарих нь мэтгэл үүднийхээ 2 модыг арчилж чадахгүй л байна л да иргэдийн тухайд бол. Тэгэд яг сая ойн хувьд хилцэгч байгаатай холбогдуулаад Монгол орнд бас модны хэрэглээ асар өндөр байна. Тэгээд энийг бид нар бас одоо зов зөвхөстэй ашиглаж алийг нь одоо ахуйтай хэрэглэхийн, алийг нь үйлдвэрлэдэг хэрэглэхийн, алийг нь одоо гадагш нь гаргах юм гээл хүм болгоноос бол тодорхой юм шаардчил байна л да. Тэгээд энэ бүхнийг бол ойн хуулиар зохицуулж өгөх байх л гэж бодчих. Өмнө зөндөө төмөр энд тэнд гардаг байсан. Тэн дээр хүн хүч муутай, унтраа чадахгүй, улс орны одоо юу нь хүрхгүй, нөөц нь хүрхгүй ч гэдэм юм. Тиймэрхүү байдлаар төмрийг газар ах болж байгаа нь одоо асар ихээр шатааж исэн. Одоо бол нэг тийм асуудлууд нэг байха болцсон. Хүмүүс төмрийг сайн унтраадаг болсон. Энд тэнд гарч байгаа төмөр. Гэхдээ тэр төмрийг яаж гарч байгаа гэдэг шалтгааныг олохгүйгээр төмрийг өнөөдөр унтраагаад бол ахаал тэртээ дэргүй гарахаас хойш гэдэг ойлголтны дард ирэх дотор байгаа учраас тэр төмрийг яаж гарж байгаа вэ? Хаанаас сэний буруутаагаас болж төмөр гар шатаад байгаа вэ гэдгийг олж тогтоохын тулд холбогдох байгууллагууд нь ажиллах ёстой хэлтэ. Тэгээд сүүлийн үед ой анги гэж тусад нь байгуулагдсан байгаль орчны яамнаас ой ангиуд маш сайн ажиллаж байгаа бах, ой сайн цэвэрлдэг болсон байна. Хүмүүс одоо ерөнхийлөгчийн зарлагаар мод тарьдаг болсон байна. Нэг өдөр тэгээд энэ мод тарьдаг ажлыг бол ерөнхийдөө үр дүндээ болов гэж бодож байгаа. Тэгээд энэ дээр нэг юм хэлэхэд энэс мод тарихтаа гол нь биш. Нэг өдөр тарчаад тэрийгээ одоо өнөөдөр ингээд тарчаад мартчих биш. Маргааш тэрийгээ нөгөөдөр тэрийгээ дараа жил нь тэрийгээ хэрхэн үр дүндээ болж байгаа вэ гэдгийг нь ерөнхийд нь анзаарч үзүүлэх зүгээр юм болов гэж бодож байгаа.